Талын савдын хайрлсан сүлтэй хүүг эцэг их нь хөнөөгөөд голомтоороо сүрчээ. Замбуулынгийн 7 тэрбум илүү хүн дотор ёр бусын эд шидтэй дүр төрхтэй хүн төрхөн цөөнгүй. Гэвч ийм хүмүүсийг олон нийт нийгэм тэрч бүхэл эцэг их ах дүүс нь хүлээн зөвшөөрөөгүй улмаас эмгэнэлт байдалд хүрэх явдал гардаг билээ. Энэ удаад би 1940-од оны дундуур болсон нэгэн ёр бусын атлаа эмгэнэлтийн явдлын тухай уншиж байна. 1943 онд дэлхийн 2 дугаар дайн эд үргэлжилж байсан учраас Монголд бараа таваар хомсдон юмны үн тэнгэрт хадаж байлаа. Үүний хажуугаар Монгол даяар бүхнийг фронтод гэсэн хөдөлгөөн өрнөж, агтмөр амбан шар алт мөнгө арьс хөрс гээд аль өнгөтэй өөдтэй бүхнээ зөвлөлтийн дайчдад илгээж байсан юм. Тэр намар фронтод зээр агнаж илгээх ангийн бригадууд үе олноороо гарч их ан хомрог өвлийн сарыг дуустал үргэлжлэв. Тэдэн дунд Сүрэнжав гэдэг идэрлэг насны эр эхнэр Дулам хандынхаа хамт Дорнодын их талыг зоржээ. Сүрэнжав нь жолооч байсан бөгөөд эхнэрээ тогооч илгэхээр дагуулсан байж ард үлдсэн 2 охиныг нь Сүрэнжавын нас өндөр болсон эцэг их хоёр нь харж үлджээ. Тэд явсаар Дорнодын их талд очиж буудаллаа. Анчид буудаж унагахад хойноос нь явган хүмүүс явж гидс дотор толгой ширэг нь тасдаж хаяад машинд ачдаг байсан аж. 10 анчинтай нэг отог гихтэл өдөртөө бараг 500-аас дээш зээр агнаж байсан гэд бодхолоор хичнээн олон амьтны цус урссан нь ойлгомжтой. Харин Сүрэнжав албан хүчээр дайчлагдсан бөгөөд амьтны ам хороох бүртэл их нэртэйгээ зэрэгцээд "Омманы битмэхам, омманы битмэхам" хэмээн майн уншиж явжээ. Нэгэн удаа эхнэр Дулам хандан нуруугаа хуг буудуулчаад бүлтэгнэн хөвтөж байгаа зэрийг хараад "Омманы битмэхам" ингэж амьтны ам бүрлгэх гэжтэй гээд намын гишүүн Дагдан гэдэг нөхрийн хажууд хэлснээсээ болоод "Фашистуудын талд орохгүй юу чи? Дорнодын талаар хялган шиг бэлчиж байгаа зээрийг үхсэндээ харамлав" гэж толгой төрөөгүй загнуулжээ. Энэ маягаар хэдэн мянган зээр амалдан Орос цэргүүдийн ходоодонд орж байлаа. Тэгтэл 1943 оны 11-р сарын сүүлчээр ангийн отог нутаг сэлгэж бов. Эрчүүдч андаагаараа Дулам хандах хоолоо бэлдэж байжээ. Гэтэл ямар нэгэн амьтан гэрийн хаяа шөргөөх шиг болсон аж. Гараа тартал бөхсөн бие нь хундан ягаан болчихсон. Хамранд нь буурал суусан хөгшин зээр байхан тэр. Цасан дээгүүр цусан зам татуулан өөрийг нь хөөж буй алуурчин болох хүнээс огтхонч айж имээлгүйгээр ирсэнд нь гайхсан Дулам ханд савтай ус тавьж өгчээ. Тэгтэл цангаж ундаассан зээр ус ууснаа гэрийн хаяа налаад хэвтээд өгөв. Орой харанхуй болсон хойно ангийн багийнхныг ирэхэд Дулам ханд өөрсдөөс нь аврал ирэн ирсэн хөгшин зээрийн тухай ярьжээ. Гэтэл мөнөөх намын гишүүн Дагдан "Ганц ч гэсэн зээр Орос ах нарт хэрэгтэй. Гараад хүзүүг нь хуг мушигч хай" хэмээн өвчгнөхт нь Балдан гэдэг өвгөн "Аврал ирж ирсэн хөгшин зээрээр дутаа юу? Орос ах нарт хөгшин зовлого явуулаад яах юм бэ?" гэж аргалж байж болиулжээ. Маргааш өглөөнөх хүмүүс босоод харахад хөгшин зээр хэвтжил байлаа. Харин Сүрэнжав очиж хараад "Сум ташаанд нь орчгож энийг нь авчихъя" гэж хэлээд хутаг гал дээр улайсгаж байгаад зүсэж сумыг нь авчээ. Тэгээд Дулам ханд ч юмыг яаж мэдхүүгээд авч явсан хойлогны махнаасаа шүл буцалгаж зээрэнд цутгаж өгөв. Энэ маягаар эмчилсээр 10 хоноход зээрийн шархан нэж босч явах болсон бөгөөд тэрээр хулжиж одсонгүй. Гэрийн ойролцоо эргэлдэх болсон аж. Тэгээд отгийнхан буур сэлгэн нүхтэй нөгөө хөгшин зээрийг орхиж оджээ. Харин шинэ буйранд буусан шөнөө Сүрэнжав их нэртэйгээ хавтаж
биеийн тавирч аваад унтаад өгч. Өглөө нь босохдоо эхнэр нь шөнө хүүтэй болж байна гэж зөвлөснөө нөхөртөө баяр хөөр болгон ярьжээ. Тэгээд 1944 оны 2 сарын эхээр ангийн отог бууж бүгд Улаанбаатарт ирцгээжээ. Сүрэнживийн эхнэр Дулумханд ч үнэхээр жирэмсэн болсон байлаа. Ингээд 1944 оны 8 дугаар сард бие тулгар байсан Дулумханд гинэтхэн өвдөж, эмнэлэгт хүрэхийн завдалгүй гэртээ төрөх болжээ. Олон хүүхэд төрөвлөсөн хатам их нь Монгол заншлаар бэрээ арганы оронд сандал төшөөлөн суулгажээ. Удаж төдөлгүй хүүхдэж төрөн час хийлээ. Тэгээд хүүг их барьж авсан эмэг ихийнхэн царай гинэтхэн ховс хийснэ. Хүү төрлөө хэмээн сулхан дугарчээ. Тэгээд яарч сандран хүүг өлгийдөөд ихт намлууллаа. Энэ үеэр баярлаж хөөрсөн Сүрэнжив гэрт орж ирэн хүүгээ харахыг хүсгэд ээж нь "Чамтай ярих юм байна" гэж хэлээд гэрээс гаргаж ерөө бусын сонин хүүхэд төрснийг дуулгажээ. Тугал шиг хар нүдтэй хөөрхөн хүү жижигхэн сүултээ болохыг сонсгов. Тэгтэл Сүрэнживийн царай ховс хийснээ гэрт орж хүүгээ харахыг хүссэн авч эцэг их хоёр нь бэрийнхээ сэтгэлийг зовоочихно гэд оруулсангүй. Гэвч ихээс нь хичнээн удаан нуух билээ. Тэгээд бүгдээрээ тэр дорн өлгийг нь задлан харахад өөлөх юмгүй хөөрхөн хүү байхаагаад бүхсэн дээр нь хөөрхөн жижигхэн сүүл шиг юм байх бөгөөд үзүүр нь үстэй байв. Ингээд л эхнэр нөхөр эмээ өвөө нь аянганд нэргүүлсэн юм шиг боллоо. Тэд олон мянган зээрний амь таслахад явсны нүгэл ингэж ирлээ гэж бодцгоо. Тэгээд өмнө нь цус ойрцсон хүмүүсээс гахай сүултээ хүүхэд төрдөг гэж сонсож байсан учраас бүрч ихээр сэжиглэн яах учраа олохгүй байлаа. Ийм маягаар 10 тоноход хүүч хөөрхөн өсөж боожж байв. Үхтэл үр харамгихчээр хөхүүлэх хуурайлах гээд хүүгээ асарч товлож байсан нь ойлгомжтой. Тэгтэл энэ талаар юм мэддэг хүнээс асуухаар Сүрэнживийн ээж нь гүйлгэнсэн харцтай туранхай хар нөхрийг дагуулж иржээ. Бандгийгч нэртэй тэр хүн Сүрэнжив Дулумханд хоёрыг зээр авлах ангийн отогт явсныг сонсцоход шоогоо хайж үзснэ. Олон мянган зээрийн нүгэл хилэнцэ шингэжтэй. Сүултээ хүүхэд гарна гэдэг чинь бүг чөтгөрөл гэсэн үг. Хурдхан аргалахгүй бол та хоёрын толгойг залгиж голомтыг чинь төвөөх юм байна да гэж мэдэмхэрчээ. Энэ үгийг нь сонсоод бүгд сандралдан "Яаж аргалах вэ? Одоо яах вэ?" хэмээн энтер болж байхад сайхан мэрэгч мөн л мэдэмхэрэн хоньны сүүлэнд хахуулаад 70 давхарт аваачаад булчих. Тэгэхгүй бол өөрөөсөө л амаа барин шүү гэж лүндэн буулгажээ. Тэгтэл эцэг их нь зүрх хүрэхгүй байна гэхэд ламтан "За би л аргалж өгөхөөс өөр яах вэ?" гээд хоньны сүүл чануулаад бяцхан хүүгийн аманд бохир заваан хуруугаараа чихсээр байгаад чимээгүй болгожээ. Тэгээд Сүрэнживийг дагуулan явж 70 давхарт аваачиж булсан аж. Мэрэгч банд нарай хүүхдийг цааш нь харуулсныхаа төлөөсөнд 200 төгрөг авсан нь тэр үедээ санаанд багтамгүй их мөнгө байв. Тэгээд дөнгөж төрсөн хүүгээ хороолгосон их нь уйлж хайлан гашуудахад ламтан "Хэрв ингээгүй бол балрах байсан шүү. Дахиад хүүхэдтэй болж болно шүү дээ" гэж тайвшруулж байв. Тэгтэл маргааш өглөө нь эхнэр нь "Өнгөрсөн шөнө зүүдэнд минь хүү минь нэрлээ. Нөгөө хөгшин зээрийг унчсан инээж явахыг нь харлаа" хэмээн ойлгохтаа Сүрэнжив "Юугаа солиороод байгаа юм бэ? Бүг чөтгөр байсныг нь дараа үздээ. Элдэв юм солиорч байгаад хүүхдээ алсан гэж шоронд орохчин дутаа юу?" гэж загнаад чимээгүй болгожээ. Тэгтэл сарын дараа нэгэн шөнө Сүрэнживийн гэрн гинэтхэн шатаж Сүрэнживч эхнэр хүүхдтэйгээ арай гэж эсэмэнд гарчээ.
Тэгээд удаагүй хитгэн хонож байтал нэг хүүхэд нь хашаан дээрээс унаж нас барлаа. Уй гашуу дуусаагүй шахан байтал сүрэнживийн эцэг хоёр нь машинд дайруулан газар дээрээ нас барав. Ингээд аргаа барсан сүрэнжив энэ эмгэнэлт явдлыг нөгөө л чөтгөрийн гай хэмээн бодсоор бас нэг мэрэгэн хүнд ханджээ. Энэ удаад тэрээр мөнөх банд гэчийг авч ирсэнгүй. Харин хийдэд сууж байгаад хар болсон данзан бэрнлээ гэдэг өвгнийг залсан аж. Тэгээд өмнө нь болсон явдлыг тас нуугаад хэлээгүй байхтал данзан бэрнлээ ламтан. Та нараа тал нутгийн савдгийн хайрлсан ер бусын эд шидтэй буянтай хүүхдээ бузар хүнтэй нээлэн хороосон байна. Би юу болсныг сонсоод юу гэв? Зэрэг цагдаад ч хэлэхгүй. Гэхдээ та нар их л том нүгэл үйлдэжтэй гэж хэлээд 3 хоног ном уншиж гүрэн дором хийж өгчээ. Мөн маш их буян үйлдэхийг даалгасан аж. Тэгээд сүрэнжив мөнөөхөн мэргэнгээд байсан банд гэдэг эртээ тооцоо бодохоор гэрт нь халамж суухан очиход бас нэг хүн хороогоод шоронд орчихсон архаг гэмт хэрэгтэн залт итгээд болгон тодорчээ. Үүнээс хойш сүрэнжив сэтгэлээр унаж архинд орсноор ажлаасаа халагдаж сүүлдээ бүр цагаан солио тусчээ. Тэрбээр би дорнодын савдаг зээрийн хайрлсан эд шидтэй бурхан хүүгээ хороосон нүгэлтэн химэн орилж гүйсээр туул голд унаж үхсэн гэдэг. Ийхүү ер бусын хүүтөрснэг мухар сүсэг залтны хар гайгаар хөнөөснөөр сүрэнжив гэдэг айлын голомт суурьсан юм. Хэрвээ танд манай бичлэг таалагдж байгаа бол subscribe дарж биднийг дэмжээрэй. Баярлалаа.